You're dating Jane. Канделера эмэгтэй би цагдаад мэдүүлгээ өгсөн бас хийсэн үйлдэлтэй бол хариуцлага хүлээнэ. Би тухайн үед сэтгэл зүйн зарамжтай байсан хэдий ч миний охин бол өргөлж миний бүх зүйлээсэн миний ертөнц цул байсаар ирсэн. За Жэйлийн өргөлж миний зүрхэнд байгаа хизээж явсан надтай хамт байдгаа гэж одоо мэдгдсэн байна. Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Яг одоо 1200 суулаа болсон байна. Намайг дэмжиж сав дарсан бүх хүмүүстээ баярлалаа. Ахаад зөндөө олон сонирхолтой басан явдлуудыг цаг алдалгүй сонсох хүсвэл миний нэрний хажууд байгаа subscribe төвчөд дараарай. За ингээд хэрэгтэй орё 2023 оны 100 Cleveland хотод нэгэн аимшигтэй хэрэг бол гарсан. 32 настай Crystal Candelario гэж эмэгтэй 16 сартай охин Jaylee-ийг өөрийнх нь тоглоомын орон дотор 2 сүүтэй орхиод Детройт дайраад Порто Рикод бол 10 хоног аялсан байна. За хөршийн хаалганы камерт өдөр шөнөгүй уйлж байгаа хүүхдийн дуу бичигсэн ч гэсэндээ ямар ч хөршин 911-т дуудлага өгөөгүй очиж шалгаагүй. За ээж нь 6 дугаар сарын 16-нд бол буцаж очиход Jaylee аль хэдийн хүнс өсгүүдэж за шээс басараа бол нэвчсэн дэрэн дээр амьсгал хураасан байдалтай бол байсан. За эмчнэр охины өвлийн шалтгааныг бол хоол тэжээл болон шингэний хүнд дутагдлаас олж туурж ицсэн байдалтайгаар бол нас орсон байна гэдэг дүгнэлтийг бол гаргасан. За хүүхдийг нөгөө нэг цаг тутамд ч юм уу сараар ингэж нэг жинлж мэлээд үзлэг хийдэг шүү дээ. Тэр эмчийн 2 сарын өмнөх үзлэгээс жинэнд даруй 7 паунд буюу 3 орчим килограммаар бол бага байсан. За тэгээд нүдэн хонхойж ам уруулан хатсан байдалтайгаар. За дээрээс нь хумсны завсарт нь хүртэл баас шингэсэн байдалтай бол байжээ. За аялын дараагаар гэртээ орж байгаа нь бол хаалганы гаднах CCTV-д бичигдсэн байсан ба үүний дараагаар 11 минутын дараа 911-т Candelario эмэгтэй өөрөө бол дуудлага хийсэн. За гэртээ байж ахт нь хүүхэд нь ямар нэг юм гинэтгэн болоод одоо сандарч ойрлож байгаа юм шиг байдалтайгаар одоо миний хүүхэд өгч гинэ. My baby is dying гэдэг үгийг зөксөөзөөгүй маш муухайгаар ойрлсоор байгаад бол дуудлага бол тасалсан. 29 West 97 3129 West 37 Hello? Please, I need help. Okay, I can't help you if I don't know where you're at, so tell me the address so we can help you. 31 on 29 West 97. Okay, is it a single, double, or an apartment? Please. What's your name? Crystal. What's your last name, Crystal? Crystal Candelario, please help me. And what's your number in case you get За тэгээд дуудлагын дагуу түргэн тусламжийнхан гэрж хүүхдийг насварсан гэдгийг зарлаж цагдаа нарыг дуудсан байна. Цагдаа тухайн үед шууд мэдүүлэг авч эхэлсэн ба энгэрийн камерт нь бол бүх зүйл бичигдсэн. За энэ бичигдсэн зүйлсийг та товчондоо хүргэх юм бол одоо бүхэл цаг үеудад хүүхдтэйгээ ингээд цогтой байсан юм шиг нэг тийм яриаг үл өгч байгаа. За охиноо өнгөрсөн 7 хоногийн даваа болон мигмар гарагт бол 2 удаа бүүлдсэн. За бүүлжүүлэгт нь би зориулаад Tylenol эмийг бол өгсөн. За энэ нэм нь болохоор нөгөө манайх нар бол парацетамолтой ижил төрлийн юм байна. За бүүлдснээс босны дараа ч юм уу ягаад ч юм хүүхэд бол огт юм идэх бол дуршилгүй болцсон байсан. Миний хийж өгсөн хоолыг бол амнаасаа гаргаад исэн. Тэгээ ер нь бол нэг хоол ч идээгүй, ус ч идээгүй гэдэг ярьцлагыг өгч байгаа. За дуудлагаар очисон эмчнэр бол тухайн хүүхдийг дүрслэхдээ хүүхэд бол цэвэрхэн хувцастай байсан ч гэсэндээ баасны амир хүнэртэй байсан гэж хэлж байгаа. Тэгэхээр мань хүн дээр 11 минутын дотор бол хүүхдийн хувцсыг солилцсон байсан гэж би бол бодож байгаа. She was with no food, just with a meal because she was refusing. Maybe it's because she get vomited 2 days, before. Yeah. Last night she was crying a lot, and I see one moment when I was take a shower, and she was screaming like so she was screaming like probably for pain or something like that. In this morning when I wake up, I took her in the morning for Jaylee, wake up, and she wake up, and when I see her, I see she looks like a really dry, like ¿cómo se dice cuando una persona se chupa, o sea. За одоогоор нийтэд дийл болсон их сурвалжууд дээр Jaylee охины аавын талаар ямар нэг тодорхой мэдээлэл бол огт байхгүй байгаа. За тэгэхээр охиныг бол төрсэн цагаас нь хойш Candelario эмэгтэй ганцаараа өсгсөн болж тарж байгаа. За гэхдээ Candelarioгийн эцэг их бол амьд ямар нэг өвчин зовлонгүй хүмүүс бөгөөд түүний шүүх хурал дээр хүртэл ирж охиноо бол өмгөөсөр байсан. За би энэ логикийг бол огт ерөөсөй ойлгохгүй байгаа юм. Бүхэлдэн зээгийн хөнөөчөөд байхад тэгж яах чинь охиноо өмгөөлж ийн гэхээр мэдгүй.
2 жилийн өмнө энэ хэрэг нийтэд ил болсноос хойш бол TikTok дээр бол маш их viral болж исэн. За тэгээд олон нийтийн илэрхийлжсэн зарим сэтгэлдлүүдээс та хэдэд дурсах юм бол за номер 1-т бол эцэг ихтэй үлдээгээд явчих болохгүй байгаа юм бах та, болоогүй байсан юм бах та гэдэг юмнууд явж байгаа. Яг тэгэхээр эцэг эхийн сайн нөгөө нэг шүүх орол дээр өгсөн ярьслага битүү яваад заах. За тэгээд аялах мөнгө байсан юм бол асрагч хөөсөлж бас болоогүй юм бах та гэдэг зүйлийг бол маш ихээр илэрхийлжсэн. За тэгээ хуршүүдийн камерын бичлэгт хүүхэд ингээд тасралтгүй уйлаад ахт чинь ядаж нэгэн ч очиж шалгаагүй мүү хажуугаар нь өнгөрж явахдаа ядаж өнгөөгөө тарчиж болоогүй юу. За бүр байг гэхэд зүгээр 911 дуудаад өчөж болоогүй юм байх та. Тэгэхээр одоо ийм нийгэмд амьдарч байгаа хүмүүс бид чинь өөрсдөө яагаав вэ гэдэг маш олон сэтгэлүүдийг ер нь л битсэн байсан. За үүний дараагаар хүүхдийг нас барсан тэгээд шууд нөгөө нэг өгсөн мэдүүлэг дээрээс өөрөө бол цаг тухай бүрт хүүхдтэйгээ байсан тал нэмшил мэдүүлэг өгсөн штэ. Тэгсэн чинь бол мөрдөн байцаалтаар бол мэдээж бүх юм ил тод гараад ирнэ. Түүнийг 10 өдрийн туршид бол хотыг өрхөн явсныг онгоцны тасалбараар за өөрийнх нь сошиал дээр постлсон зургуудаас бол маш хурдан олж илрүүлсэн. За Порто Рикогийн наран шарлагын газар дээр жинхэнэ аз жаргалтай мөч маань энэ гэдэг тайлбартай хөл нүцгэн инээж байгаа. Хойноосоо бол одоо биеийнхээ фигурыг гаргах маягтайгаар одоо хагас нүцгэн буюу бикини өмссөн байсан. Нэг тийм зураг постлцсон бас байсан. Тэр зураг нь одоо та хэд зураг хэрэг бичлэгийг маань харж үзчихвэл бас харагдана. За тэгээд прокурор Майкл Омели бол уг үйлдэлийг өөрийн төрсөн охинд хийж болох хамгийн заналт хүйтэн уралт гэж бол тодорхойлсон. За Канделера 2024 оны 2 дугаар сард 1-р зэргийн хүн амны хэрэг болон хүүхдэд ноцтой аюул учруулсан гэх хоёр зүйл ангаараа ял эдэлжээ. За шүүх хурлын үеэр бол тэр өөрийгөө сэтгэл гутралтай хямралын эмчилгээ бол хийлгэж байсан ч гэсэн эмээ бол ууж болоод яг тэр эмний скежүүлийнхаа дараалал бол би уугаагүй. Тийм учраас одоо баггүй хугацааг би депресстэйг бол тэмцэж явж байгаа гэдгээ бол дурдсан. За тэгээд уучлаарай. Би өөр хүүхдээ өөрийн гараар үгүй хийсэндээ өөрийгөө хизээч уучлахгүй гэд одоо сүрхий одоо нулимстай уйлж байгаа бичлэгнээс сошиал дээр их явж байгаа. За түүн дээр ч гэсэндээ олон нийт бол тэр хүүхдээ орхиж явж одоо алсандаа бол огт гимшээгүй байна. Эрх чөлөөтэй гадуур тэнч чадахгүй болцсон. Учираас одоо шоронд насаараа суучих үедээ гэхээсээ л ерөөхдөө айж уйлж гинэ гэцгээж байгаа. Эмгүүлэгч нь хүртэл ийм явдлыг бол тайлбарлах ямар ч шалтгаангүй буюу яалтч нөгөө мөнгө төлсөн өмгөөлөгч учраас бол тодорхой нэг хитэн шалтгаануудыг үнслээд өмгөөллөө бол хийсэн. Гэхдээ бол нэг тийм ирч хүчтэйгээр бол өмгөөлөөгүй байгаа. За Канделерогоос охиноо ганцаарнгийн үлдээгээд Детройт, Порто Рико руу явах болсон гоо шалтгаан чи юу юм бэ гэж шүүгч бол асуусан. Тэгсэн чинь эхэндээ бол одоо энэ бол үнэндээ олон сарын өмнө гаргасан шийдвэр бол байсан гэж хэсэг байж ийснэ. Доошоо харж сууж ийснэ. Буцаагаад өгөөгөө би одоо гэрээсээ тухайн үед бол яг цугтж байгаа юм шиг л ганц 2 хувц шүүрээд л гарцсан. Би амралтаар очиод тухтай байна гэж бол ерөөсөө бодоогүй. Зүгээр л яг энэ дарамт депресс төвшүүрээс холдохыг л хүссэн. Би амьдрахыг хүсгээ болчихсон байсан гэх нэг тиймэрхүү өөргөө өмгөөлсөн байдалтайгаар шал өөр тайлбарыг хэлж хэлсэн. За тухайн үедээ сэтгцэн эрүүл мэндийн асуудлаар буюу хоёрчуудаа амиа орлохыг оролдож одоо 2 сарын турш эмнэлэгт бас хэвтэж байсан. Бас эмнэлгийн магадлалгаа бол байгаад байгаа. За тухайн үед Жэйлийн охиныг бол яг тэр нөө эмнэлэгт хэвтчихсэн хугацаанд нэг хэн харж исэн нэг талаа их сурвалжууд дээр бас ерөөсөө дуртаагүй лээ. За мэдээж цугтаа аяллаар явж байгаа тэр хүмүүс нас охиноо чи нөгөө аялалд явахдаа яах чинь гэж бас асуусан байгаа. Тэгсэн чинь яг аялалд явахдаа болохоор ээжтэй үлдээчнэ гэж одоо худлаа ирсэн гэдгийг нь одоо тэр цугтаа явсан хүмүүсийн мэдүүлгэн дээрээс бол баг зэрэг их сурвалжуудыг татсан байлаа. Тэгээд яг ямар хүмүүстэй явсныг нь аль бие усны мэдээлэл байхгүй ч гэсэндээ Жэйлийн охины аавын дараагаар үерхжсэн одоо экс найз залуутайгаа бол өөр нэг хэсэг найзуудтайгаа явсан юм шиг байна. Тэгээ хамт явсан найз залуу болон гэр бүлийнхэндээ охиныг орхисон талаар бол огт мэддэггүй байгаа. За эцэг эхийн ч гэсэн энэ тухайн үед бол өөрсдийнхөө гэрт буюу Эквадорт одоо Жэйлийн охины эгч 7 настай Амелаг бол харж исэн. За тэгээд дээрэс нь Кливленд болон Эквадорын хоорондын зайн бол ойролцоогоор 4500 орчим километр юм байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол шууд нислэг байхгүй. Тэгээ хэд хэдэн транзит нислэгүүдийг хийдэг. За энийг хийх хугацаа нь бол ямар нөгөө нислэгийн авиакомпани сонгохоосоо шалтгаалаад 10-аас 14 цаг болдог гэж байгаа.
За тэр мэдүүлэгтээ аялын явцад бол хамт явсан хүмүүс түүнийг сэтгэлээр унсан, анхаарал нь сарнижсан байдалтай байгаад ахаарна. За зүгээр үү, яг юу болоод байна гэж асуусан чинь бол огт хариулаагүй. Тэгээд тэр нөгөө нэг X найз залуу нь болохоор охин чинь зүгээр үү, охиноосоо болоод санаад байгаа мó өдр гэж асуусан чинь бол үгүй үгүй аавчтай маань сайн байгаа. Би тийм юм зүйл санаа зовоогүй гэж хариулсан байна. За Корделиера шүүгэд хэлэхдээ охиноо санаад одоо 1-2 удаа хэн нэгэнд хандаж очиж шалгуулах талаар бол бодож үзсэн л дээ. Тэгтээ бой бол залгаагүй, бас тийг чадаагүй. Энэ нэгтээ миний буруу гэж одоо хүлээн зөвшөөрсөн байна. За эцэг их нь хүртэл түүнийг бол аялалд явсныг бол мдээгүй. Жэйлинтэй хамт гэртээ байгаа л гэж одоо бодож исэн. Гэртээ эргээ ирэхэд охин нь амьсгалахгүй байсан бөгөөд тэр даруйд цагтаа бол дуудсан. Тэр бүчид миний бүх ертөнц нурсан, шорон явах уугүй юу гэдэг бол одоо тийм ч чухал зүйл биш. Одоо том хүн алдаагаа хүлээдэг байх ёстой. Би гүн гүнзгий маш их одоо сэтгэл готролд өртчихсэн байсан. Би охиноо аврахыг хичнээн хүссэн ч гэсэндээ тэр одоо тухайн цаг хугацаа бүрт эрүүл сар бол байсан. Би түүнийг халамжилдаг байсан гэж бас шүүхэд одоо өөрийгөө өмгөөлж байгаа. За түүний өмгөөлөгч Дерек Смит бол шүүхэд хэлэхдээ Канделиера 2023 онд өөрийгөө гэмтээхийг бол оролдож исэн. Амиа орлохыг бол оролдож байсан. За антидепрессант хэрэглэж эхэлсэн ч гэсэндээ эмээ зохиогч урмаар бол хэрэглээгүйгээс болоод сэтгэл зүйн байдал нь маш ихээр дордож за тэр үед бол яг эрүүл ухаантайгаар бодож чадаагүй гэдэг ерөөс бол ганц нөгөө нэг эрүүл мэндийн ганц шалтгаан байгаад байгаа шүү дээ. Эмнэлгийн магалгаатай тэр зүйлийг нь л барьж өмөөлөх гэж болно хичээсэн байгаа. За тэгээ нөгөө шүүх хурлын үеэр эцэг их нь ирж бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн гэдгсэн шүү дээ. Тэгэхээр Испани хүмүүс юм шиг байл. Испанаар ерөнхийдөө мэдүүлгээ өгсөн дунд нь орчуулагч байсан. Тэрийг товчхондоо товчлоод хүргэх юм бол за миний охин халамжтай хайр инрэлтэй гэр бүл төссөн. Бид түүнийг зөв хүн болох гэж маш их хичээж ирсэн. Гэвч сүүлийн жилүүдэд тэр сэтгэл зүйн хувьд ихээхэн хүнд байдалд орчхойд байсан. Би охиноо харахад түүний сэтгэл зүй докторгүй болсон нь мэдрэгддэг байсан гэдэг мэдүүлгийг ээж нь өгсөн бол за аав нь болохоор би энэ явдалд одоо ч хэрэн одоо итгэж чадахгүй байна. Гэвч охин минь ийм зүйл хийсэн гэдгийг бол би үгүйсэхгүй. Бид энэ хугацаанд маш их шаналж байна. Би эцэг хүний хувьд басан үйл явдлыг ойлгож хүлээн зөвшөөрөх гэж хичээж байгаа. Бид шүүхээс инрэл хүнлэг хандлагыг хүсэж байна. гэж солиорсон байгаа эцэг их хоёр нь бол. Pero entre trabajo, responsabilidades y el día a día. За шүүгэн шийдвэр гаргахдаа шүүгч Брэндон Шихан гээд хүн бол чи хүүхдээ айцтай ганцаардаж байх үед нь орхиод явсан. Энэ бол их хүний хамгийн дээд урвалт гэдэг ерөөсөө ганцхан өгүүлбэрээр энэ хэргийг дүгнээд дараах шийдвэрийг гаргасан байна. 2024 оны 3 дугаар сарын 18-нд Кёхогод тойргийн шүүхийн шийдвэр Кристал Канделиерог насан туршид нь давж заалдах, суллагдах эрхгүйгээр хорих ялыг оноож байна. Охиндоо ганц тусалж усгүй орхисон хүн өнөөдрөөс эхлээд унт хоолтой дээвэртэй шоронгийн өрөөнд амьдрах гэж байна гэж одоо чангаар хэлгээд алхаа зогсон байна. За олон нийтэд цахимаар харуулсал илэрхийлж энэ бол анхны тохиолдол биш. Хүүхэд хараа хандлаггүй одоо хараа хяналтгүй үлдэх явдлыг эрүүгийн өндөр хариуцлагатай байх ёстой гэсэн байр суурийг бол хүчтэй өрнүүлж байсан шүүх хурлын үеэр. За хууль сахиулагчид ч гэсэндээ эцэг хайхрамж өөрийгөө бодсон шийдвэр хэдхэн хоногийн дотор амь насыг нь бол авч оддог гэдгийг дахин сануулan хүүхдээ ганцаараа гин үлдээх нь хуулиар хориглогддог тийм ноцтой гэмт хэрэг болохыг олон нийтэд хэлсний дараа уг кейсийг сургалт одоо эсвэл компанид ажилд бол жишээ кейс болгож маш ихээр ашигладаг болсон байна. Ингэж нэгэн бяцхан амин харамсалтайгаар өгөө олж ихэн бүх насаараа шорон торигдох ял асуунж хүүхэд хамгааллын анхааруулга нийгмийн сэрхүү болгож үлдсэн сургамж өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна. За тэгээд энэ хэргийг сонсоод өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлье гэж бодсон юм аа. Бусад одоо crime подкастуудыг сонсоод доор нь бол чиний үзэл бодол хин тамаатай мэ гэдэг тиймэрхүү коммент байж лээд л да. Гэхдээ бол яг энэ хэрэг дээр би зориулаад үзэл бодлоо илэрхийлье гэж бодож байгаа. За хүүхэд төрүүлнэ гэдэг бол маш хэцүү зүйл ээ. За тэгээд дээрэс нь эцэг их болно гэдэг чинь ч гэсэн маш өндөр хариуцлагыг бол дагуулж идэг. За ихэнх хүмүүс ялангуяа Монголд болохоор би жирэмсэн болцсон гэд эрэгтэйгээ чи хариуцлагаа хүлээ гэд одоо дайраад идэг шүү дээ. Тэгээ тэрнээсээ болоод хүүхдээ төрүүлээд гэр бүл болцохоочхоод одоо салж байгаа юм шиг санагдаад байдаг юм.
Жирэмсэн болно гэдэг чинь бол ганц эрэгтэй хүн хийдэг зүйл биш шүү дээ, тий. Одоо тухайн үед бол харилцан бие бинийгээ одоо таашаалтай байсан болоод одоо секс хийсэн байгаа шүү дээ, тий. За мэдээж бол хүчрхийлэл дурдсан талаар би бол огт дуртаагүй байгаа. За тэгэхээр би энэ жирэмсэн болсон үеийн хариуцлага өөрөх явдлыг бол хоорондоо маш сайн ярилцаж үнэхээр хүүхдэд бэлэн байгаа юу. За дээрэс нь яг хоёр үргэлжлүүлэн хамтарч амьдраад одоо гэр бүл болж чадах хэсгийг бол маш сайн ярилцж байгаад шийдээсэй гэж одоо хүсэж байгаа. За бэлгийн боловсролын талаар ч гэсэндээ маш зузаан мэдлэгтэй байж одоо жирэмслэлтээс хамгаалах аргуудыг маш сайн хэрэглэдэг байгаасаа гэж одоо уриалмаар энэ подкастыг сонсож байгаа хүмүүст. За дээрэс нь одоо жирэмслэлтээс хамгаалах олон аргууд байдаг ч гэсэндээ ихэнх хүмүүс эмэгтэй л одоо спираль тавиулах, ийм уух зэрэгээр одоо арга хэмжээ авдаг гэж боддог байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо саяхан эрэгтэйчүүдийн сперм блоклдог тарилга гарсан байна. За энэ тарай нэг удаа хийлгэхэд 2 жилийн турш үрийн шингэн дэх хэр бэлгийн эсүүдийг гаргахгүй болгож жирэмслүүлэх боломжийг зогсоодог юм байна. За тэгээд энэ тариа гормон агуулдаггүй. За өөрөөр хэлэх юм бол эрэгтэй хүний биеийн ердийн үйл ажиллагаанд огт сүргээр нөлөөлөхгүй. За тэгээд бэлгийн дур хүслээс эхлээд мэдрэмж хүртэл хിവэр хадгалагддаг. Яг л хിവээ амьдралаа өөрчлүүлнэ гэсэн үг. Гэхдээ бол жирэмслүүлэх бол ямар ч хэрэгсэлгүй нэг тийм гоё арга гарч ирсэн байна. Гэхдээ ерөнхийдөө туршилтын шатандаа явж байгаа гэсэн. За яаж ажилдаг вэ гэхээр энэ тариагаар үрийн сувгийг төр зууруудаа тагладаг гэсэн үг. Одоо энгийнээр тайлбарлах юм бол ингэснээр үрийн шингэнэнд бэлгийн эсгүй болж жирэмслүүлэх чадваргүй болно. Хамгийн гол нь одоо буцаах боломжтой. Хэрвээ чи хизээ нэг өдөр хүүхэдтэй болохоор шийдэх юм бол тэр гидрогелийг авч хаягаад л бэлгийн эсийг ялгална буцаад хивийг одоо ажиллагаатай болдог гэсэн үг. За гормон хэрэглэхгүй учраас эрүүл мэндэд бол гаж нөлөө бол байхгүй. Зүгээр л нэг тариа хийлгээд 2 жилийн турш санаа амар явж байгаа болно гэсэн үг байхгүй. За эмэгтэйчүүдэд бол хэцүү шүү дээ тий. Бугалган суулгадаг спираль нь даавар ялгаруулаад таргалж тураадлаадаг. За доогуур суулгадаг спиралаа авахсны дараагаар нөгөө саймжилгээ заавал хийлгэж жирэмслэх тэр боломж нь буцаад хэвийн болдог ч юм уу тий. Тиймэрхүү зүйлсүүд айгуу тийм сөрөг нөлөө ихтэйдэг байхгүй юу жирэмсний birth control-од. Одоо эмэгтэй хүний birth control-од гэсэн үг л дээ. За би бас нэг зүгээр нэг статистик таад ярьж үзье. Нэг эрүүл сарвал эрэгтэй хүн дунджаар өдөрт 3-5 удаа спермээ ялгаруулж чаддаг гэж байгаа байхгүй юу. Түүний 2 нь бол бүр яг жирэмслүүлдэг. Тэгээ тийм өндөр магадлалтай. За боли заяа. Зөв өдөрт нэг хүн жирэмслүүлэх боломжтой гэх юм бол эмэгтэй хүний нөгөө хүүхдээ тээгээд гаргах хүртэлх хугацаанд буюу 47 хоногийн туршид 280 эмэгтэйг эрэгтэй хүн бол жирэмслүүлэх чадамжтай болж таарж байгаа байхгүй. Тэгэхээр л одоо эмэгтэйчүүдээс илүү эрэгтэй хүмүүс нь жирэмслэлтээс хамгаалах арга хэлбэрүүдийг авч хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг нь бол харагдаж байгаа. За ингээд өнөөдрийн дугаар дуслаа. Та өөрт төрсэн сэтгэлээ комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Мөн Crystal Candeliero эмэгтэй үйлдэл дуурайг ч хүргэж байгаа бол ангри эможи болон насарсаа хүнжээлийн харамсаж байвал бүчир зусан тагтааны эможи үлдээгээрэй. Бас лайк дараарай, subscribe дараарай. Эцэст нь хэлэхэд хүүхэд хүсээд ирэхгүй айл байхад өсгүй байхад ч гэсэн хүрээд ирдэг бяцхан юм да.